Эл сургуул сурахад дүүн хэр чухал байдаг вэ? За сайн бацхан аа бүгдэрийн шинжилгээтэй тавтай морил. Өнөөдрхөнө хэмжлэл хэдүүлээ. Эл сургуул сурахад дүүн хэр чухал байдаг вэ гэдэг асуултанд хариулцгаая. За манай ариун академийн болохоро ер нь эл сургуул хэрэгтэй одоо цогц байдлаар бүх зүйлс ингэж та бүхэндээ хүргэдэг байгаа. Тэгээ. хай хөтөлбөрийнхөө хүрээнд бид нээр одоо их сургалтын талаар бас YouTube-ээр дамжууллаадгүй мэдээлэл өгье гэж бодоод энэхүү цувралыг яг ийлүүлж байна. За тэгээд та хэд манаас асуух асуулт байвал илүүд гоё дэлгэрэнгүй доор асууж болно. Тэгээд дараагийн энэхүү бичлэгийнхэн хүрээнд та бүхэнд бас их сургалт тэтгэлэгтэй сурах мэдээлэл өгөх хэрэгэд явах болно. За өнөөдр болохоор хэдүүлээ. Яг дүн хэрч чухал байдг вэ гэдэг талаар ярилцъя. За За ер нь аль хардаа их сргуульд манайхаа аппликейшн удаа өргөдлөө явуулахад маш их зүйл чухал байдаг. Дүн бол ерөөсөө нэг хэсэг. Тэ. За Монголын сргуульд бол одоо Ешэр шууд ингэ тэмцчихвэл нь шүү дээ, тэ. 600, 700, 800 гэдэг өөрөө ч гой өндөр оноога аваад эсргуулиудаа тэнцэл хуваараа аваад овчихно. Тэр одоо мөс шүтээстэй санхүүчний ингэ дотоот хүн ямар байх чи ямар хүсэл зоригтой байх чи одоо юу бодож явдг уу? А чи ямар амжилт хол сум ах үнхээр хамгаагүй тэ. Ерөөсөл дүнгээ авчих юм л ангид орчно. А За тэгэхээр гадаагийн сургуулиуд ялангуяа дэлхийн топэкс сургуулиуд яадаг вэ гэхээр дүнгээс гадна маш олон юм хүсдэг байгаа. Тэгэхээр дүн бол юу ч юм ингээд басаг одоо нэг ахурл гэж ойлгож байна. Тэрнээс гадна шалгалтын оноонууд гэж байгаа. Хичээлээс гадуур хөүлээж ажилла гэж байгаа. Багш нарын одоо тоторцоох цагтаа тэ. За багшнаас гадна өөр хүний хин нэг нэг тоторцоох цагтаа за ярилцлага гээч болно резюме CV асууж болно эсвэл одоо чамаас бүрийн портфолиод асууж болно гих мэдлэг ингээд маш олон зүйлс чамаас асуудаг байгаа тэгэхээр энэ болгон дээр нэмээд бүр хамгийн чухал нь хувийн эсээ боיוо чамаас одоо ингээд чи химбэ гэж том асуултыг ингээд хариулахыг хүсдэг байгаа за тэгэхээр өнөөдрөө л хэдүүлээ зүгээр тэрний хамгийн ихний чат болох зүгээр дүнгийн талаар ярилцая За дүн хэрч чухал вэ? Дүн бол чухал л го яах вэ? А тиймээ дүн бас бас 100% чамаа тодорхойлох чухал зүйл биш гэж ойлгож байна. За ер нь яагаад их сургуулиуд одоо дүн гингээд чухалчлаад чамаас ингэ асуугаад идэмэ хэхэр? Яруусоо тухайн их сургууль чамаа их сургуультаа их сургуулийн одоо хэмжээ нь сурч хатгуул гэдэг шаалгаддаг сурах чадвар суусан байна уу юм сураад одоо шаалгалт өгөөд ард нь гараад ингээд явж чадах уу гэдгийг сурч чадах уу гэдгийг чинь л шаалгаддаг шалхур гэж ойлгож байна. За хэдүүлээ бас их сургалыг ингээд зүгээр нэг юм Одоо сайн дурын байгууллага гэж бодож болохгүй эксургууд бол маш том бизнес хийдэг одоо болцлолын салбар одоо бас маш том тийм ар мод бидэг хүчин одоо чадлууд гэсэн үг. Тэгэхээр хэдүүлээ эксургуулийг одоо бизнес гэдэг утгаар нь бас бодъё л доо. Тэмээ угаасаа бизнес. Тэгвэл энэ эксургуулийн бизнес гэдгээр бодох юм бол тухайн одоо бизнесийн үйлчлүүлэгч хэн бэ? Үйлчлүүлэгч нь худалдан авах хүмүүс нар буюу сурагч танаахгүй. Тэ төлбөрө төлөөд сурж байгаа нь тэтгэлэгээр сурж байна уу? Ерөөсө үйлчлүүлэгч нь сурагчтэн. Заа тийм үү сурагчтд нь одоо үржилүүлэгчтний юм байна. Тэр тухайн сурагчдээ дөрвөн жилийн хугацаанд бакалавр сурахс байсан бол хоёр жил сураад төгс. Хоёр жил сураад за зү би чадахгүй байна гэж шантраад хичээлээ дийлж чадахгүй, хичээлээ хийж чадахгүй шантраад хичээлээ сургалаа хаяад явсан нь дээр үү? Эсвэл дөрвөн жил шантрахгүй ард нь гараад амжилтай төгсөх хүмүүс аль нь дээр вэ? За мэдээж энэ хоёрын амжилтайн хувьд мэдээж тэр амжилтаа хүртээ төгсмөр байгаа энэ дээр тий. А тэг би бизнесийн зүгээрс бодсан бол тэтгэл сургалаа хоёр хон жилийн төлбөр авах биш дөрвөн жилийн төлбөр авахыг зорддог гэсэн үг. Тэгэхээр чи 2 жил сураад сургуулаа хайчихсан бол энэний чи оронд 4 жил амжилтад сураад төгсөх хүүхдээ авахыг дэвтэр зорддог хэвгүй. Тэгэхээр нөх сургууль хаялтдаг аль болох баг байлга хийдэг. Яаг твэл тийчэн ордлогын хувьд тасрагдчихна гэсэн үг. Чиний чи 2 жил сураад гарчихсан бол чиний оронд 4 жил төлбөрөд тасралтгүй өгөөд сурх хас хүүхдүүдийг авахыг хичээдэг. Тэгэхээр би бас нөх бизнесийн зүгээс нь таатайд аж ахан тайлбар өгч байна. За тиймэр хэдүүлээ яг бизнесийн зүгээр сургуулийг бодох юм бол чамаад 4 жил сурахыг илүүд үздэг. Яг бизнесийн зүгээс эч тэр. За би ингээд 4 жил амжилтаар сураад төсөж чадна гэдгээ баталдаг энгийн зүйл л чиний дүн байхгүй. 10 жилдээ энэ хүүхд ингээд тайтахан сураа явж чадчихгаа л их сургалтад чадна гэдэг болтол үздэг. А 10 жилдээ F аваад те хид хідэн хичээлэ тавтаж үзэл зүйл сургал хаяал ингээл ингэж юм ингээд милэн тийм одоо доголтол үүсгэсэн бол чамааг А энэ их хөлт манай сургууль яг дөрөв жил сурч хатгуулал гэж юусаа боддог. А тونهاс бол яг анд сурах аливаа тэр А авч яа нү Б авч яа нү чамаа ингээл яг хөв хөв мөндөд ч юураас хол бол тэгж боддог. Зур чадвар талаас ч илүү хардаг гэсэн үг. За одоо ер нь сөүлэн үед EP ч юм уу IB A level гэдэг юм хөтөлбөрүүд хувин сургуулиуд дээр аягүй хэрэгждэг болсон байна. За тэгэхээр өдр нь болохоо юу гэсэн үгэ гэхээр ерөөсөл л одоо олон улсын одоо төвшний хичээлийн хөтөлбөрүүдийг Монголд ингэж хэрэгжүүлж байна гэхэж энэ нь яг үхээр ерөөсөө их сургуулийн 1-р курсын их баг эхний семестрийн хичээнүүдийг тийм анх маш тийм анхан шатны хичээнүүдийг 10 жилийн хүүхдүүдэд үзээд байна гэсэн үг. За тэгэхээр 10 жилийн хүүхдүүдэд их сургуулийн тийм айва ингийн хичээлүүдийг ингээд үзсэт айва хүнд өгдөг. Тэгэхээр тэр хүнд хичээлүүдийг үзээд хичээл оо жилийн эц шалгалт өгдөг тухайн хичээлрэ. Тэгэхээр оо за AP дээр жишээмэл AP biology, AP art тэ за тэгээ AP literature гэд энэ гур хичээлийг ингээд сонгоод авсан бол хичээлийн төгсгөл шалгалт өгдөг. За тэгээ тэр шалгалтныг олон улсын тэр жишг стандарт шалгалт байдаг. Тэрийг аг өгөөд яв тиг дүүцхүүц оноо авч чадах юм бол тэр оо чи эсвэл нэгдүгээр төвшөнд тэр хичээлийг үзсгүү кредитийг хангаж болтак гэсэн юм. Тэгэхээр яа ч вэ? Ууган айгуу гоё боломж байгаач. Тэгээ мөнгө химнэн, цаг хугацаага химнэн сургуульд ороод я тэр хичээлүүдээ үзэхгүй ингээд дүүцэлчдэг юм шиг. Тэгэхээр уг нัยгаа гоё. А тэгтээ я тер дүүцүүлэх хэмжээний оноо авах нь жоохон хэцүү байдаг. Тэгэхээр эдгэр хичээлч угаасаа нэг аяга хүнд их сургуулийн хэмжээний болохоор хүндэдэг. Тэгэхээр нөгөө нэг 10 жилийн хугацаанд хэр арагийн оноог нь авч чаддгүй. Тэгэхээр нөгөө хөөхтүүд ингэж боддог байхгүй юу? Аа аяга олон сурччд надаа академид яд багшаа би ингээд APIP ч юм уу L level гүй хичээл үздэг. Тим сургалт байдаг. Тэгэхээр би ингээд энэ миний сул тал болохгүй гэд. Тэр ерөөсөнд сул талч нь болохгүй. Ерөөс энэ хөтөлбөр чамаа илүүч харуулах Тэм хөтөлбөртөө сургуул байгаад онстей он аахгүй он, бах муу навцсан бол багы чиний суултал болно. Тэгэ чамайг баяр ингэ доош татах юм ч юм болно. А эсэргээрээ чи хэрвээ тэм хөтөлбөртөө сургуул байхгүй бол чамайг өөрийн хөтөлбөртөө сургуул байгаагүй мэн гэж юу тутан унэлтгүй чамайг яг өөрөө чин сургуул ямар исэн яг тэрний чи хэмжээнд хараад явдаг гэсэн үг. Тэгэхээр энэ хөтөлбөргөө бол бүх санаа зовоора байгаа газраа л хамгийн сайн а одоо нөгөө нэг суулсан газараасаа шаардлага гэдэг шигтэй байгаа газараасаа л хамгийн сайнаараа гарч ирэх гэж хичээвэрээ түүнёс бол өө миний гад миний сурч сургуулт ийм юм байхгүй юм чинь би угаас ингээ хоцорцсон гэж юм уу тийм бодлоод ерөөсө бити автараа заа за тий хамгийн сөлт нь хэлмээр байгаа юм болохоор дүнгээ 4 цэг 0 л гэд 4.0 scale дээр хувиргах шаардлагатай байдгаа хэдүүлээ болохоор нөгөө нэг оо тэ тий 50 60 70 80 900 гэдэг хэмжээтэй явда шүү дээ тий. А ихэнх яг одоо Америкийн сургуулиуд л ер нь аль 4-ийн 4 гэдэг scale-ээр явдаг. Тэгэхээр нөө GPA бодъ дүнгийн голч дүнгээ хэвлэе. Яг хэд вэ тий? 87 байна уу? А 92 байна уу? 76 байна уу? Тэрийга GPA руу хөрвүүлээ гэдэг. Гэхдээ Google-д л болоо. GPA converter гэж Google-д л. Тэгэл converter-ын гараад ирэн гот тэр 90-ийн хэтийн дүн гарлаа. Хэтийн GPA гэдэг нь гарчих. Тэр бол нэг тийм их зүүн юмш тэрийг хүмүүс жоохон митгэхгүй басталгаад тий. За ингэ дүнгээ хөвдөл юм байна манаа хаа. Тэгээд манай Advanced Academic College <coughs> Prep Hive гэдэг хөтөлбөр хэрэгжүүлдэг. Бид нар Hive гэдэг хөтөлбөрний хоёр авиралд болгосон эсэлд авддаг. Яг одоо өвлийн элжээ 2-р удаа элжих нэсэлд явуудж байгаа. Өвлийн элжин а өвлийн элжин 1 сарын 29-нд ихлэхээр ааш шүү. Тэгэхээр та бүхэн маань өргөдлөө явуулаад тэнцэх юм бол манай хөтөлбөрт явах боломжтой. Тэгээд энэ хөтөлбөрт нь эсргууль гадаадын эсргуульдээ тэтгэлэгтэй тэнцэхэд цогц гэж шаардлагатай хэрэгтэй бүхий л зүйсэн цогц байдлаар олгодоо. SAT IELTS-и Тэгээд college app-ийн өргөдлөө хэрхэн явуулдаг олон улсын өргөдлийн процессын хичээл. За тэгээ ховийн essay яаж бичдэг wэ гэхэд personal essay mastery гэдэг маш чухал хичээлүүдийг үзээд манай хөтөлбөрийн хамгийн том даваатлан болохороо яг хүүхэд бүртээ ганцаарчлан тулж ажилддаг. Яагадвал хүүхэд бүрийн сонгох мөрөгчлөл тийм ээ явах замнал маш өөр байдаг учраас ганцаарчлан тулж ажилладаг. Аа тэгээд яг өөрөө өөрийгөө олох явц дээр нь одоо илүү тусралдаг байгаа. Тэгэхээр яг өөрөө өөрийгөө олох маш том цөм хөтөлбөртэй self discovery curriculumтэй. Тэгээд тэр хөтөлбөрөөр нь болохоор яг эсрүүл ургалт өгдлөө ялч байгаа хүүхэд бүр өөрөө өөрийгөө илүү таньж нээснэр эсрүүл ургалтын процесс та амжилт гарах боломжтой гэдэг учраас эдгээр зүйлс дээр бас илүү төвлөрчөж байгаа. За тэгээд passion project гэдээ бас хичээлээс гадуурх үйл ажиллагаа бид нэлээд сайн төлөвлөгцтэй, үнсэнтэй, агай гоё утга учиртай илүү бусдаас онцоорч гарах тийм төсөл хэрэгжүүлэл түг байгаа. За тэгээд би өөрөө энэ хөтөлбөрөөр хааллах нь би өөрөө аваад явааддық. Тэгээд таид мань хэрвээ энэ хөтөлбөрт орж ирэх юм бол надтай тулж ажиллах бүрэн боломжтой байгаа. За тэгээд та бүхэн мань энэ нүглийн ээлжинд амжиж эсэрэ гэж уриали. Амжиггүй бол дараагийн ээлжинд нь хэлсэх боломжтой шүү. За тэгээд дараагийн имсралла. Төр баяр таа.